Надад нэг асуулт байна. 70 оног болгон явуулдаг таныг өөрийгөө танихд чинь чиглүүлсэн юм бодуулдаг асуултуудыг би сайхнаас энэ шин цувралаараа хийж эхэлсэн байна. Эдгээр асуултанд хариулснаара энэ хариултыг нь гаргах процесс явцаар та өөрийгөө таних эсвэл өөрийнхөө дотор байдаг мэдээллүүдийг боловсруулах. Тэгэд ихснэрэ мэдээ чирэг зөв үйлдэл зөв алхмуудыг зөв чиглэлд нь хийхэд нэмэр болох болов уу гэж энэ асуултуудыг асуудаг. Өнөөдрийн миний асуулт энэ. Харилцаагаа сайжруулмаар байгаа хин нэгэн хүн би юу таны амьдралд? Тэгвэл хин бэ гэдэг асуулт. Дахиад асууя. Харилцаагаа сайжруулмаар байгаа хин нэгэн би юу гэдэг асуулт хин бэ гэж. За энэ асуултаараа бид нэр юу илрүүлэх гээд байна вэ гэхээр амьдралын нэг чухал зүйл нь юу вэ гэхээр ач холбогдолтой чухал харилцаанууд байдаг. Би сайхан нэг номны танилцуулга хийсэн байгаа. Тэр номн дээр Courage to be Disliked буюу таалагдахгүй байх эр зэрэг гэдэг нэртэй номыг орчуулсан номны танилцуулга хийсэн байгаа. Тэгээ тэр номн дээр Alfred Adler гэдэг философич хэлсэн үг нь юу байдг вэ гэхээр хүний амьдралд байдаг бүх асуудлууд харилцааны асуудал байдаг. Би энэтэй 100% санал нийлдэг. Тийм ч болохоор бид нар яах ёстой вэ гэхээр бидний амьдралд чухал гэж боддог хүмүүсийг бид нар таних хэрэгтэй. Тэгээ хэрвээ бидний тэр хүмүүстэй тавьчихсан бий болгосон харилцаа маань зөв байх төвшөндөө хүрээгүй бол бид нар өнөөдөр тэр харилцаагаа очиж сайжруулах нь биднэр хэрэгтэй байгаад байгаа юм аа. Тэрийн асуултанд хариулснараа бид нар трийг илрүүлэх боломж гарч ирнэ. Харилцаагаа сайжруулмаар байгаа хин нэгэн би юу гэж. Гэр бүлээ бод, албан тушаалаа бод, ирээдүйд амьдрал чинь ментор болох хүмүүс, ирээдүйд амьдрал чинь хэрэг болох тийм харилцаанууд хин байна. Тэгээ магадгүй тэр харилцаануудын алин дээр нь та өнөөдөр очиж анхаарал өгч сайжруулах хэрэгтэй вэ гэж. За ингээд дараагийн видеогоор уулзъя.